өнөөдөртөө болвол хөгжил тэг тушаа болж байгаа, тэг тушааг хайх юм бол юу бол нэгдүгээр гэж хэлэхгүй ч гэсэн сэтгүүл зүг нэлээд дээгүр хэлнэ. Одоо их тэг болж байгаа. Сэтгүүл зүг чинь өөрөө яг үндсэн зорилго нь юу юм гэхээр гарч хэдэнгийн үүрэгтэй. Сэтгүүлчдэг хөгжлийн тухай ярилцдаг үзэг нэвтрүүлгээ богд уулын аман дээрээс эхлүүлж байна. Тэгэхээр энэ удаагийнхаа нэвтрүүлгээ бид амралтын өдөр тааруулаад тэгээ хоёр сэтгүүлчээ урьсан байгаа. Монгол малчин сэтгүүлийн сэтгүүлч Мөнх Жаргал, News World сайт эрхлэгч Наран Дэлгэр оролцож байна. Тэгэхээр нэвтрүүлгээрээ бид мал аж ахуйн хөгжлийн тухай нэг асуудлаа ярина. Нөгөө талдаа байгаль орчны хөгжлийн асуудлыг ярих юм аа. Тэгэхээр байгальхээ үнэхээр өнөөдөр бол гоё юм тий. Уулаар бол аялагчд маш их байна. Ерөн чөлөө цагаараа хэр аялдаг вэ? Чөлөө цагаараа аялнахээсээ илүүтэй би өөрөө яг ажиллаж байгаа ажил мэргэжил маань өөрөө бүгдөө байгаль орчинд их ойрхон байгаа учраас яг зорж үл ингэж уулаар бол анхудаага бараг орж ирж байна. Монгол малчин сэтгүүл гэхээр мэдээж л хөдөө орон нутгатайгаа хамгийн ойр байх хүн бол өөрөө л гэж харж байна л да. Тэгэхээр мал аж ахуйн ороон гэж бид нэр илүүтэй тодтогддаг мал маш их олон малтай гэдтэй. Тэгэхээр тгээ яга хөгжихгүй байгаа юм бэ гэдэг. Энэ салбар нь өөрөө яга хөгжихгүй байгаа юм бэ гэдэг асуудал бас яригддаг. Тэгэхээр яг энэ чиглэлээр мэдээлэл бэлтгэж байгаа малчтай илүү ойрхон байгаа сэтгүүлчийн хувьд бол өөрийнхөө үзлээд л эхлэж. Монгол улсын дотоод зэний нийтвэрт түүний 40-д хувийг нь дангаараа одоо манай мал аж ахуй хөдөө аж ахуй бүрдүүлдэг. За түүний нэг 50-60-аад хувьд нь хөдөө аж ахуй одоо Монгол улсын нийт ажиллах систем бас нэг 60-аад хувийг нь манай хөдөө аж ахуй салбарт ажиллахсад бүрдүүлж байна. Тэгэхээр мал аж ахуй бол яалтгүй Монгол орны одоо гол салбар мөн хөгжлийн гол салбар мөн. Гол одоо ашиг шим нь бол жилдээ нэг л хүртдэг нонс нь олоо байна. За дээрэс нь одоо түүхий хід байна тий. За хамгийн сүүлийн үед гол анхаарал татж байгаа бас нэг имжиглүүлсэн сэдв нь бол нөгөө түүхий хід нь ерөөсөө үнд төрхэй болцсон. Тэгэхээр энэ дээр бол төр зүг яалтгүй анхаарлаа хандуулах шаардлагатай. 66 сая малтай ирнэ. Мах нь станаар үнэтэй байна гэж яриад байна тийм ээ. Гэхдээ мах бол яг малчтын хотноос тийм үнэтэйгээр авахгүй байгаа. А чэнжүүдийн дамжлагтай зарж байгаа учраас л үнэтэй зарагдаад байна. Хөдөө аж ахуйн салбар сүүлийн үед хамгийн их яригдж байгаа бас нэг утгаараа тулгымтсан юм асуудал байгаа. Махны үнийг нэг жохон бариад өгчүүл бас нэг хөгжил юм да тийм. Хөдөө аж ахуй миний хувьд бол тэгжил харт. Хөдөө аж ахуйн салбар бол яг өнөөгийн байдлаар тийм. Наран Дэлгэр сэтгүүлчийн хувьд бол бас энэ салбарт ойрхон ажиллаад байгаа гэсэн тийм. Тэгэхээр мал аж ахуйн салбарын хөгжлийг бас яаж харж байна? Голлон ажиллаж байгаа юмд би хоёр байгууллагын хэмжээнд зэрэгчээр ажиллаж байгаа. Нэг нь болохоор Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоо алт малын эрүүл мэндийн төслийн Монголын одоо төслийг хэрэгжүүлдэг Монголын бэлчээр ашигтай нэгдсэн холбоо гэдэг 18 аймаг 180 сум суурьнд одоо салбартай юм малчтын байгууллагын одоо толгой байгууллага гэж өмнө тэр байгууллагын хөл мэдээллийн ажил дээр ажиллаж байгаа. А тэгээ яг сая манай Мөнх Жаргал одоо сэтгүүлч юм хэлж байгаагаар бол мэдээж нөгөө малын үр ашиг малчтын одоо ашиг ордлого бүх юм холбоотой явж байгаа. Бид хоёр хамтын ажиллагаатай явж байгаа. А зүгээр яг миний хувьд нүдээр хардгаар бол би жилийн за бараг нэг сард нэгээс хоёр удаа ерөнхийдөө өдөр нутгаар малчтай уулзаж яг тэр малчтыг одоо хуучин цагт нөө нэгдэл гэж байсан шүү дээ. Яг тэр нэгдлийн үйл ажиллагааг одоо сүүлийн 10 жил энэ Швейцарийн хөгжлийн агентлагийн төслийн шугамар буцаад малчтыг нэгдсэн баг болгох тэр ажлыг хийж явж байгаа. Би хамтарч ажиллаа жил гарын хугацаа өнгөрөхөд миний гол ажилласан юм төр засгаас яхахгүй дэмжлэг хэрэгтэй байгаа. Тэр дэмжлэг нь юу вэ гэхээр үйл ажиллагааг нь яг илүү дэмжиж өгөх. Магадгүй одоо жишээ нь одоо хөөвөр ч юм уу ноос ноолор ингээд гадаадын зах зээл рүү гарах гэдэг одоо яг энэ манай энэ холбооны шугамар маш олон гадаадын Америкаас, Англиас, Италиас одоо яг бүр яг тэр нөгөө нэг дэлхийн алдартай брэндүүд өөрсдөө холбогддог. Танахаас түүхий давья. За болж гин гэд мэдээж эхнээсээ яваад ингээд зүү гарцууд гарцсан байна. А тэгсэн мөртлөө зарим газрууд нь бүр ингээд танаатай ингэж хамтын ажиллагаагаар ингээд хилээр ингээд бараа бүтээгдэхүүн гаргах гэхээр хагас жилиг бараг зарцуулж байна. Яагаад гэхээр нөгөө төрийн үйл ажиллагааны харилцаа
холбоо уйлтаан дээр хэвээр тийм цаг алдаад байгаа юм биш л дээ. А тэгээд түрүүн бас нэг махны үнэрс бид нар бас миний ажиглаж байгаа шүү дээ. Би яг тэр дотор ерөөдөө тоонд ногоод малчит бол хамгийн боломжийн үнээр бид нарт төгж байгаа. А тэгэнгүүт гадаадын зах зээл манай махыг маш их сонирхож байна. Одоо хамгийн сүүлийн жишээ гэхэд сая 8 сарын ихэр Солонгосын Японы корпорац Солонгосын хоёр хамтарсан компаниар ингэж манад иржээд а тэр яасан гэхээр дэлхийд ингэж мах экспортлдог тийм үйл ажиллагаа явуулдаг компани байна. Тэгэнгүүт тэр иргэдтэй яасан гэхээр манай Монгол малын гол асуудал чинь нөгөө эрүүл аюулгүй байдал одоо бэлчээр одоо эрүүл бэлчээр дээр байсан юм уу малны эрүүл юм уу өвчин тарилга төрлөг ийц юм уу гэдэг гол шалгуур ба шүү. Тэрийг хийхин тулд ийм хүзүүнд нь чипс одоо ийм хүзүүч хийлгээд тэрийг нь тэр бүтэн хагас жилийн туршид тэр малыг идэж ууж байгаа хөрс өвс дээр бүгдийг шинжилээд окей болж ийн хэмэл одоо гадаадын зах зээл рүү гаргаж игё гэдэг ингэж хамтарч ажиллая гэдэг санал тавих гэж ирж байгаа байхгүй. Тэгээ хамтарч ажил болж ийн үү та нарт одоо ямар боломж вэ бид нарт төр засгаас чинь хамтарч бас бид нар ярилцснаа гэ. Тэнгүү зүгээр бас л миний ажилласнаар юу ийсэн гэхэлэр тэр нөхцөл нөгөө дотоодын зах зээл одоо төр засгийн гол хийх гэж байгаа ажил нь л дотоодын хэрэглэгчдэд зориулсан нэг үнийн бодлого буюу одоо хүнсний тэр нэг бодлого гадаадын зах зээл зориулсан нэг бодлого гэдэг хоёр юм л тусны ялгаад өчүүл бүх юм болчихно гэж би хараад байгаа. Тихгүүгээр нөгөө нэг төр засаг яг тэр талаар сан анхаарахгүй байгаа тахлаэр нөгөө гадаа дотоод хоёр нийлчихлээр гадаадын үнэн дээр бидний үн ороод ирэнгүүт ингээ Монголд иргэн одоо жирийн иргэдийн одоо тэр хэрэгцээ шаардлага нар айгүй тийм дарамц сонсогдоод байгаа байхгүй. Дэлхий яг үндэ монголчуудыг хараад эхэлсэн байгаа. Ягаад гэхээр яг дэлхий дээр мальчин маш одоо нүүдэлчин одоо яг үндсэндээ ер нь бол цэвэр монгол очиж байгаа. Яг нүүдэл ямал аж ахуй хэрэгэлдэг. А мэдээж мал аж ахуйтай орон байгаа боловч ихэнх нь ферм байгаа. За мэдээж ферм бол мэдээж одоо эмх цэгцтэй үйл ажиллагаа боломжтой ямар ашиг шим нөх бүх юм ойлгомжтой юм шиг боловч нөгөө цэвэр монголынх нь өөрөө нөгөө хамгийн үржилттэйг мал өрөө олоо идчихдэг. Хүний бид илүү ашиг тустай гэдэг нь дэлхийн нийт харчаад байгаа учраас бид нар зөвхөн нийтлэх ёстой мөн гэж хардгийн. Бүх хөдөлмөрөө нэг болгож ийж, бүх харилцаа хандлага нэг болгож ийж бид нар цаашаа илүү их хөгжих юм гэж хардгийн. Би сая нэг Японы элчин сайттай ярилцлага хийжсэн чинь тэр Японы элчин сайт гэж байгаа байхгүй. Монголчуудын ерөөсөө нэг алдаатай юм нь юу гэхээр бөөндөө ерөөсөө ингэж нэгдэж юм хийж чаддггүй гинэ. Тэр үл ерөөсөө гол хөвгчлийг гацааж байгаа гол юм. Нэгэн дэше янгууд доош нь татчихдаг тийм замтай. За энэ энийг нь би ингээ бодоод үзэхээр нөгөө нүүдэлчдийнх нь онцлог байна гинэ л те. Нүүдэлчин хүмүүс бол яадгүй гэхээр нөгөө өөрсдөө бие даагад амьдраа сурцсан. Нэг хоёрлох нь ингээ явахаараа бол айгүй сайн амьдрчаад байдаг. Одоо ингээл нүүгэл суугаал ингээ зөвхөн өөрийгөө ингээ амьдрцэн. А багаар ажиллах тийм чадвар бол их багтай юм байл. Энд дээр бас их анхаарал зүгээр. Энэ бас нэг хөвгчлийг хоош нь татчих байгаа зүйл шүү гэж надад хэлжсэн байхгүй. Энд дээр бас бодход тийм. А махан дээр бол нэмээд хэлэхэд хүн нэг бүрийн оролцоо ч нь л улс орны хөгжилд ерөөсөө нөлөөлөх юм байна. Ба ялангуяа малчит хамгийн их үйл бүтүүч шүү дээ. Бас их боловсралтай, их боловсрангуул байх хэрэгтэй юм шиг байгаа юм байна. Таны яриан дээрээс ер нь малчиттай илүү ойрхон байх шиг байна, тэ. Тий. Тэгэхээр яг малчтын маань өөрсдийн одоо боловсрал, тэ, өөрсдийгөө хөгжүүлж байгаа байдал ямархуу байна гэж харж байна. Би бол одоо жишээ нь одоо гадны төтний орнууд руу манай малчит хүртэл явбал туршлах судлал тийм хандлагууд хүртэл нэлээд гарсан байна л да. Тэгэхээр малчит өөрсдөө боловсруулах чиглэлтэй, хөгжүүлэх чиглэлтэй юм хэрэг анхаардаг юм болоо. Бүр багасаа ингээл мал маллал нөгөө номын дуу сонсоогүй малаа маллал явцсан хүмүүсийн хувьд бол ер нь нэг юм сургалт одоо жишээ нь хоршооны сургалт, хөдөө аж ахуйн биржийн сургалт гэл ингээл 2 жил дамнаал хийжсэн. Тэр сургалтууд бол эрд суудгүй. За тэгээд манай малчтын бас нэг хамгийн хэцүү юм нь юу гэхээр ер нь эрүүл мэнд тал дээр анхаардаг. Одоо эрүүл мэнд гол юм. Одоо амьдралах хэрэг авч явах бизнес энэ хоёр дээрээ жоохон одоо өөрийгөө боловсруулах тал дээр их юм уу? А мэдээж малчит өөрсдөө боловсруулах шаардлага байгаа юу гэвэл байгаа. Яг хуу өөрсдөө бол ингээд малаа маллал явчихж гээ хинийч одоо тусламжгүй бид нэр өөрсдөө малаа малчж гээ ашиг шимээ өөрсдөө хүртчих гээ болоо л амьдраад байна гэж байгаа боловч өөрсд нь мэдлэг боловсрол хэрэгтэй хэрэгтэй ядчил нөгөө манай малчтд нөгөө өрхийн амжиргаа яаж авч явах вэ малаас гарсан
мах түүхийд эдээ яаж боловсруулах вэ? Яаж зах зээлд нийлүүлэх вэ? Юу болгож заруул одоо илүү ашигтай зарагддаг уу? Ийм одоо нэг бизнесийн чиглэлийн юм уу да мэддэг үү? Дээрээс нь одоо яг хуу нэг үе бодвол нөгөө малчит маань бас малынхаа тоо гэхээсээ илүүтэйг чанартаа бас анхаардаг болчих яг өөрсдийнх нь эдийн засагт хэрэгтэй учраас. Нэг үе бодвол нөгөө телевизээрээ дэ бүх юмнууд нь дэлгэрэнгүй болцсон болохоор мэдээллийг бол аваад. За өөрсдийгөө хөгжүүлэх юм дараа л их баг. За яг нөгөө хүүхдүүдээ бол бас нэг үе бодвол нөгөө шууд гаргацдаг байсна болчиход шүү дээ тий. Сургаад сургадаг болоод байна. Олон уг нь бол малчит юм олонтой юм чинь манах малын эмчнэр бас олон баймар. Тэгэхэд малын эмчнэр дутагдталтай л байгаа тий манай дээр. Гэхдээ гайгүй болох واخо. Цайхан цаг ирэх байх тий. Байгаль орчны чиглэлээр бичиж байгаа сэтгүүлчийн хувьд бол бид одоо баялгаа ашиглаад хөгжихэн зүг юм уу эсвэл онгон тагшин байгалаар нь авч үлдэх зүг юм уу гэдэг дээр манай сэтгүүл зүйн салбар өөрөө хурдлах хуваагдах хэмжээнд хүрчээд байна л да. Тэгэхээр сэтгүүлчийн хувьд ямар үзэл бодолтой явж байна? Байгаль орчныг хамгаална гэдэг нь ер нь бол өөрийгөө арилгахаас эхлэх юм болов уу гэж үзсэн. Өөрийгөө хайрлах гэдэг нь өөрийнхөө орчин, өөрийнхөө амьдарч байгаа орчин хайрлах. Өөрийнхөө амьдарч байгаа орчин дотор мэдээж миний хайртай гэр бүл орж ирнэ. Өнөөдрийн мөнгө ч юм уу, өнөөдрийн миний хийж байгаа ажлаас илүүтэй би хүүхдийнхээ ирээдүйн төлөө би хийх ёстой байна. Өнөөдрийн миний магадгүй үзэл бодлынхаа төлөө ингэж өнөөдрийн цалин мөнгөний төлөө явахаасаа илүүтэй би хийж байгаа ажлаараа байгаль орчныхоо төлөө. Тэр маань өөрөө одоо ингэ мод тарьдаг хүмүүс бэлчээр маань ч гэсэн байгаль. Ягаад гэхэлэр хүмүүс одоо бэлчээр ашиглагчтай ингээл ярих хэрэг нэг хідэн малчин хүмүүс юм ч юм уу нэг тэрийг хариуцж байгаа эсэх бүлэг уусууд асуудал гэж үү. Гэтэл яг үндэ бас л энэ мал мах гэдэг чинь бидний л идэх хоол, өмсөх өвс маань бас бидний л амьдралын нэг орчин. Учираас энэ маань өөрөө тойргоор ингээд яг харахгүй байгаль орчин болчихж байгаа юм. Тэгээд энэ яг байгаль орчин дээр энэ мод тарьж байгаа уусуудтай байна, бэлчээр хамгаалж байгаа уусуудтай ажиллаж байна. Зүгээр хамгийн түрүүнд хүн болгоны хийж чадах ажил бол мэдээж мод тарих юм гэж байсан. Ягаад гэхээр яг модыг хүн болгонд тарьж чадна. А зүгээр нэг тарих нь тэрийг хайрлах. Модыг дагаад хөрсөн мөрөө бат бөх үндэстэй болон бат бөх үндсээ дагаад энэ уур ус чинь урсаад голын ус маань ингээ урсаа явчихгүй тэр суурьнд нь тогтно. Тэр чинийгээр нөгөө модыг тороод амьдрал үүснэ. Тэгээ энэ маань өөрөө үр хөвгттэй үлдээж байгаа амьдралын мань гол утга юм байна гэж ойлгоод ингээ явж байгаа. Тэгээд ердөөсөө л хамгийн түрүүнд өөрийгөө хайрлаж байгаа нь эхлээд тэр нэг хогоо хаяхгүй байхаас ч юм уу тийм. Үр хөвгттэй зөв үлгэр дүүрэл өгөхөөсөө л ирээдүгөө хамгаалах юм. Хамгийн гол нь байгаль орчим нь өөрөө ирээдүйдээ үлдэх өвөө өнөөдөр би хийх ёстой юм. Миний нэг үлдэл маргааш юу болох юм гэж хараад байна. Дэлхий чинь өөрөө нэг л том цул юм явж байгаа учраас тэр дэлхийд оршин тогтнох гол тэр цөмийг нь бид нар устгаад байх нь бас их хитэх яарад илүү их мөхөл рүүгээ явуулаад байгаа юм болоо гэж боддгий. Тэр утгаараа миний хувьд бол зүгээр л байгаль байдгаараа байж явах хэвээр. Яг ингээд мэдээж тэр хүмүүс маш их мөнгө харгаж байгаа гэсэн одоо магадгүй тэр энэ зөндөө олон тэр уул уурхайн газар руу очиж үзсэн. Би үл яг үндэ нэг гизэн онгоолгоод хөвтж байгаа хүн шиг л санагдав. Надад бол айгүй тийм үндэ яг тэгж би харагддаг. Яагаад тэгэхээр байгаль чи өөрөө одоо энэ олон энэ зөвхөн энд байгаа усуудыг харалтаа кичнээ олон амралтын өдрийг ин зарцуулж байна. Хүн гэдэг амт өөрөө байгалийн амт учд. Ерөөсөө байгальд гарахлээр бүх сэтгэл нь сэргдэг, ад жаргалыг мэдэрдэг. Тэрийг мэдрэх чинь энэ хүмүүс энд ирж байгаа шүү. Тэгэхээр энийг ингээд магадгүй уул уурхаа энэ дотор алт байгаа гэд хэдэн хин жаа ч юм уу эсвэл хэдэн уул уурхаа машин ирээд ухаа тавьчихвал юу харагдах вэ? Гэе бодохлоор чинь энэ өөрөө нөгөө нэг аягүй тийм эмзэглэмэр сэдв байхгүй. Тэгээ бид нэр хүүхдтэй юу үлдээх гэдэг юм. Тэр болгоныгоо яг мэдээ чадлаараа бичид нийтлж хүмүүст харуулах юмсан ойлгуулсан эрт талаар ярьдаг хилдэг усуд илүү олон байгаасыг хүрээлэл их олон болохыг хэд юм даа сэтгүүлч байгаадаг. Тэр талын ярьдаг хилдэг усуд их болох тусам бид нэр илүү олоолаа болж хүчтэй болно. Тэгээ тэрийг л илүү хүмүүст ойлгуулах гэсэн гэж хичээд явдаг та. Салбарынхаа хөгжлийг яг яаж харж байна? Та хоёрын хувьд бол маш олон жил сэтгүүлийн салбартаа ажиллачлаа. Хөвлийн төлөөлөгч хийж гэн, дээрээс нь сэтгүүлч хийж гэн. Ямар мундаг юм бэ? Ямар их зав их зав цагаа болоод бас усын хорныхоо хөгжилд ингээ та нар маань ингээ зориулж байна. Тэгэхээр энэ салбарынхаа хөгжлийг та нар яаж хардаг вэ? Сэтгүүлчд бол ингээл урд хурд ажиллаа хийгээл яваад байдаг боловч бас сэтгүүлчдийн ингээл яг аж байдал, амьдрал, хөгжил, хувь хүнийх нь үзэл бодлыг төдийл ингээл сурчилсан юм шиг нэвтрүүл байдаг байхгүй. Тэгэхээр юуны түрүүнд танд баярлалаа гэж хэлээ. Сэтгүүл зөвл яг хуу хөгжиж ийнэхэд бас хэцүү л дээ. Хөгжиж ийнэхэд хэцүү яах вэ? Тэгэл нэг улс орныхоо яг өнөөгийн байдлаар уялдуулаад ингээл явж байгаа. Дандаа хувьд шилжсэн. Сүүлийн 18 оны сүүлийн судалгаагаар л 40% нь
улстөрчд эзэлдэг гэж байгаа хөөе. Эзэн нь зөвхөн эзэмшил нь 40% нь улстрын улстөрчдийн эзэмшил нь хэрл явж байгаа нь ойлгомжтой тий. Би нэг айгүй сайхан нэвтрүүлэг ингээ бэлдээ тэрдэг гарган аваадрангуутал дараа аа наадах чинь манай тэрний юм штэ өө манай найз байх гэ энэ л юусоо гол юм болчих жоо. Тэгэхээр бид нэр өөрсдөө худалдагдахгүй байх хэвээр а худалдагдахгүй байхаар бас бидний аюулгүй байдал яригдчихж байгаа юм тий. Одоо яадээ хүүхдээ чинь тгий шүү ингээ шүү чамайгстай байхгүй болгоо шүү яадаа шүү гэ тий. Ийм дарамт шалдууд ихэрдэг. Тэгэхээр энэ дээр яах гэхээр нөгөө эрхчлөө хэвлийн эрхчлөөний хуулаа сайн батлах хэвээр. Одоо энэ намраас батлах гэм шиг. Хевлийн бүх одоо салбарт нөгөө бид түр ярьжсэн хувьд гарцсан учраас одоо сэтгүүлчд маань эзнийхэн төлөөл ажиллаад байгаа юм л да. Яг өөрийнх нь гаргая гэж бодож исэн юм аа гаргаж чадахгүй. Өөрөөр ажиллах боломжийг л сэтгүүлч мөн хангаж явах хэрэгтэй. Тэгжээж энэ салбар нь хөгжих нь яг өөрөөр дуурдаг. Хүнээс мөнгө аваад дуурдаг биш. Хүний одоо юу байгууллагынхаа даргаынхаа үгэн биш. Яг тэний өдөр цалин хасагт мэдчихтэй тийм биз тэгж ажиллах нь зүг юм шиг хин нэгний карманд хин нэгний эрх ашигт нийцсэн биш хууль нь ер нь зөвхөн сэтгүүлч чихгүй улс орны хэмжээнд хууль нь л таатай хууль нь хэрэгждэг хууля хэрэгжүүлдэг хууль нь эрхцүү орчныг таатай байх нь бүхэн болго ажиллах амьдрах нөхцөл нь таатай л байна шүү дээ тий тэгэхээр гол юм дээр бид нар хуулаа тэгж барих хэвээр тэгэд хүн бас нэг жоохон их орныхоо төлөө бусдын төлөөс амиа хичээс үүсэл сэтгүүлч хүнд байж болохгүй дандаа хүний төлөө бодож явах хэрэгтэй тий. Чамд одоо өнөөдөр нэг 500 сая төгрөг байна уу? Тэрбум төгрөг байна уу? Чамд байр байна уу? Машин байна уу? Аваад өгье гэж амлаж болж байна тий. Гэтэл чиний тэр одоо 500 төгрөгийг аваад мэдээлэл өгсөн мэдээ чинь ирээдүйн 50 жил 30 жилийг байхгүй болгочгүй яах вэ? Улс орны хөгжлийг байхгүй болгочгүй яах вэ? Үр хойч үр ирээдүйг ч байхгүй болгочгүй яах вэ? Чиний төгхөн тэр мэдээсэн дээр одоо бол ингээд сошиал орчин хөгч зөвхөн болгон үзэл бодлоо илэрхийлдэг ийм нөхцөлд бол нэг сэтгүүлч нэг зөв юмыг тавьсан байхад л давалгаалал гараад ирэх боломж байна шүү дээ, тэ? Тэгэхээр үзэл бодлолтой үнэнч өөртөө хайртай, бусдад хайртай, амьж үзэлтэй биш амтрахт л болно гэж би боддөн шүү дээ. Тэгж ажиллаа хийж явахт л болно гэж боддөг тий. Яг нүс түүлч хүн бол хамгийн түрүүний зүр гол баримтлах зарчим бол миний хувьд зүр хүнлэг байх. Өөрийгөө хөгжүүлэх. Дээрэс нь сонсон мэдсэн болгоноо бусдад мэдээлэх гэж битгий яараа ч гэж би хэлмээр үү. Яг манай хөгжилд гол шат одоо ялангуяа манай сэтгэл зүйн салбарыг муухан харагдуулдаг юм ерөөсө тэр юм болов. Магадгүй одоо яг төрөөс мөч шаардлагаас иржээс одоо тэр нийгмийн таагүй үзэгдлүүд байгаа штэ. Тэр мэдээлэл мөн. А гэхдээ нийгэмд хэрэгтэй үгүй юу гэдэгт тэр ялгаж салгаж явах хэвэл юм болов. Тэр өөрөө сэтгүүлчийн ур чадвар болоод сэтгүүлчийн хүнлэг байдал нь нөлөөлөх хэвэл юм болов. Тэгхгүйгээр ерөөсөө сонсон мэдсэн болгоноо ерөөсөө цагаан хоолоо шиг бид нар цагаан хоолоодны мэрэгчлэл ус биш байхгүй. Цагаан хоолоо чинь зарлал гэсэн үг шүү дээ. Бид нэр зарлын самар биш. А бид нэр дүгнэлт хийж нийгмийг зөв тийшин залуурдах үүрэгтэй одоо яг нэг цайз мэт ус уудахгүй. Би үл тэгж удаг юм мэрэгчлээ. Тэгэхээр яг сэтгүүлч хүмүүс маань өөрийн хөгжлийг бусдыг хайрлаж хүндлэхээс эхлэх юм болол гэж байна. А тэгээд мэдээж одоо үнэ чинь төр засаг болоод энэ хувийн маш олон эзэдтэй болчиход шүү дээ энэ байгууллага нь. Тэгэхээр хамгийн түрүүнд зүрхээ сонсох хэрэгтэй болов. Үнэхээр чиний зүрх чинь энийг хий гэж хэлжээвэл хий. Магадгүй та удирдах цалин өгдөгч хэлээ гэсэн чи өөрийнхөө энэ дотоод мөн чанартаа зөрчилдөхгүй байх хэрэгтэй. Тэгжээч чамаас аж аргалтаа юм гарах хэрэгтэй. Миний одоо гаргасан нийтлийн цан хүний амьдрал явж байгаа гэдэг маш сайн бодож байгаа хэрэгтэй. Тэр нь өөрөө би өөрөө хөгжиж байгааг илэрлээ. А дээрэс нь тэр хөгжил манай салбарыг зөв тийш нь залуурдах. Нэгдүүлэх. Тэгэхгүй одоо яг үүнд ялангуяа олон залуу хүмүүс ер нь маш олон одоо юу мэдээлэл байгуулалт нэгтлээ өрсөлдөм бол байгаа. Аль их өрсөлдөнө. Гэхдээ яг үүндээ өрсөлдөж нэр хүндтэй байхаас илүүтэйгэр хүнд хэрэгтэй юм хийснээр нэр хүндээ олж авах бол илүү тэр чанар байх хэвээр болов. Хүнд хэрэгтэй юм хийх нь илүү чухал юм. Бас нэг бодож байгаа юм нь зөвхөн монголоор битгий сэтгэж.
олон энэ зал сайхан хилтэй өстө залгуучуд байна. Илүү их суралцаач, илүү их ур чадвараа нэмэгдүүлээч. Хувь хүнийхээ зураг аваа сурч, янз янзын програм дээр ажиллаа сурч. Чи өөрөө одоо нэг талаар капитал болно гэж ярьдаг шүү дээ. Өөрийгөө хөгжүүлсэн байхад байгууллага тэр төргөд чамайг дэмжинэ. А дэмжихгүй бол тэр чиний байгууллага биш л гэж бодчих. Яг нэг харахад ажил солиод байгаа юм шиг боловч бид нар нэг л удаа амьдарч байгаа. Заавал нэг юмд баригдаж ингэж үүсэл санаа бүх юм бааж багалж амьдрахаас илүүтэй хийж чадах юм аа хийгээд яваад байвал энэ амьдрал илүү чанартай, илүү урт удаан, илүү их юмыг амжуулах юм болов гэж би хардлаа. Дөнгөж орж иж байгаа сэтгэл төр бол ингээл цалиндаа баригдал ингээл ажиллал тэгэнгүүт нөгөө эн чинь бас нөгөө цаанаас чамд нэг тетэн төгрөг өгөөч чиний сэмэрхэн ингээл биччих чим ингээд бас сэтгүүлч худалдагдах магадлалгүй байна. Цалин хангалттай болвол тэр худалдагдах шаардлага байхгүй шүү дээ. Тэгэхээр манай нэвтрүүлэгт сэтгүүлийн сэтгүүлч юу гэсэн орж байгаагүй. Өөрөө бол анхных тэгэхээр энэ Монголын сэтгүүлийн хөгжлийг бас асуухгүй орхиж бас болохгүй байна. Тэгэхээр энэ тал дээр яг өөр энэ салбартаа ажиллаж байгаа тоонд нь байгаа сэтгүүлчийн хувьд хамгийн зөв мэдээллийг хамгийн тодорхой зэгцтэй тэгээд хамгийн хүртээмжтэй байдаг бүргэдэг нь сэтгүүл сонирм байхгүй юу ер нь. Та гал гарсан нэг сайхан ярилцлагыг бол ер нь сонингоос л шиг шүү дээ тий. Тэгэхээр болж өгвөл бас сонин хэвлэлээ хүмүүс уншиж байгаасай гэж би боддөг шүү дээ. Тэгээд яг нь нийгэм нийтээрээ жоохон тийм хар мэдээ боловсруулаагүй одоо нэг фейсбүүкээр л мэдээлэл авдаг болж. Тэгэхдээ тэр бол мэдээлэл биш шүү. Сошиал медиа хөгжихээр хүмүүс фейсбүүкээс ч юм уу ингээд босон болоогүй мэдээлэл ингээд авчиж байгаа. За одоо цаг агаар ч юм уу нэг хэрэгтэй мэдээлэл орохоор интернетэр гуглдээ л болоод авчиж байгаа. Энэ утгаараа бас ерөнхийдөө цаасан хэвлэл хүмигдэж байгаа. За сонингуудууд яг хэвдээ нөгөө цаанаас нь тэр хүчээр ингээд тараачдаг. Захиал гэдэг юмар ингээд захиалчдаг. Сэтгүүл бол үгүй шүү дээ. Хувдаал явж байгаа. За яг нөгөө салбар салбраараа сүүлийн үед бол нөгөө салбар салбраас нь мөнгө тавиад одоо жишээ нь эрүүл мэндийн яамнаас мөнгө тавиад эрүүл мэндийн сэтгүүл гаргаж байна тий. За манайх бол одоо Монгол малчин бол бор зүрхээрээ л явж байгаа. Яг хөдөө аж ахуйн яамнаас нь ганц нэг төрөний дэмжлэг байгаа тийм ээ. Одоо өмгөөлөгч сэтгүүл гэдэгэд өмгөөлөгчтэй холбооноос зардлын тавиад өчтдөг ч юм уу тий. Жийхэн ийм салбар салбар чиглэл рүүгээ нөгөө эдийн засгийн нэг тийм хаалгаагүй хөгжиж гэнүү да гэж би харж байгаа. Яалтгүй цаасан хэвлэл бол хомигдсан бас үнэн таны хэлдгээр. Яг хөдөөнийхөө манай малчит бол одоо Монгол гол авч байгаа юм нь сэтгүүл шүү дээ. Үндэ хавчулчаал уншдаг тийм зөвлөл байгаа. А дээрэс нь би зүгээр нөгөө сэтгүүлчдээ ур чадварыг муулж байгаа юм биш шүү. Яг үннийг хэлэхэд бичвэрийн сэтгүүлч нар бол телевизийн сэтгүүлч нартай бараг харьцуулшгүй сайн байдаг, сайн байдаг. Ядчил бүтэн ярилцлага одоо нэг хүнээс ярилцлага авчихад баа бэгүү буулгачаад тэрийг эзэгцэлдэг тий. Тийм учраас яг уу нөгөө сэтгүүлчтийн маань уур чадвар бол бас хөгжөөд идэг тал бий. Энэ дээр бол яг сэтгүүлч талдаа бол хөгжил сайн байдаг. А зүгээр зах зээл талдаа бол хөнгөгдсөн. Өмнөх жилүүдээс маш их хөнгөгдсөн. А тэгтээ шаардлага бол уулын уншчих вий зүгээр тийм ээ хэрэгцээтэй мэдээлэл уншчих вий. А сайт одоо сошиал медиад бол бүр бүр утгаар нь тэгж гоё байхгүй шүү дээ. Яг цаас хүнд хамгийн их ойлголт өгдөг бол уулын өөрөө цаас ирэл. Одоо маш олон сайтууд байна. Тийм. Тийм хүмүүс шүүж тунгааж авахд тэгээд манай зарим манай нэвтрүүлэгт орсон нэг сэтгүүлч бол тэгж ирсэн. Манай мэдээлэл хүлээж авч байгаа хүмүүс айгүй хөнгөн байна гэдэг. Нэг ийм дүгнэлт хийж ирсэн. Таны хувьд бас энэ тал дээр ямар байр суурьтай вэ? Сайтыг болохоор мэдээж яг хаа ашиг орлогоо бодох ч юм уу хандлт ихээ бодоод яхад одоо тэр түрүүний ярьдаг төргөн шуурхаа мэдээллэр одоо сенсац хөөд гэдэг юм уу нэгсараа тий. Олны анхаард өртөөд явахад бол сайт бол хөгжин тэрний гадаад энэ их уншилт ихтэй хандлт ихтэйгээд мэдээж ашиг орлого нэмэгддэг байж тэр нь бол зэр зарчим бол угаасаа ойлгомжтой л байгаад байгаа л да. А гэхдээ яг үндэ хүнд хэрэгтэй юм нь бол мэдээнес илүүтэй мэдээлэл мэдлэг хэрэгтэй. Мэдлэгтэй үжиж хүн энэ амьдралд илүү цар хүрээтэй харж цар хүрээтэй сэтгэн. Тийм учраас нөгөө нэг уншихад цаг зав гаргаж байгаа нөгөө миний нэг хэлэх дуртай гэдэг юм л да тэр хиний хэлсэн юм санахгүй байна. Анхунд нэг үг ирхэм хай хүнд 1000 үг үлэг гэж үг өгдөг. Яг тэрэн шиг нөгөө нэг үнц нэг мэддэг усуд илүү цаг гаргадаг юм байл гэж хараад байна. За баярлалаа. Тэр үзэг нэвтрүүлэх энэ удаагийн дугаарыг бид богд уулнаас бэлтгэлээ. Байгаль хангай сайхан байна. Хөхөөндөө үнэхээр тод сайхан сонсогдчихэ. Тэгээ манай сэтгүүлчд өөрсдийнхөө үзлөдлийг илэрхийллээ. Нэвтрүүлэг маань ингээд 40 гаруй дугаар явж гээ. Тэгэхээр үзэгч та бүхэндээ 40 гаруй дугаарыг
ингээд 40 гаруй сэтгүүлчдийг сэтгүүлчдийн үзэл бодлыг нэг сэдвэр тэр хөгжлийн тухай үзэл бодлыг хүргэсэн байна. Тэгэхээр манай сэтгүүлчд бол өөрсдөө яриа авдаг, ярилцлага авдаг. Бид нэр ярилцлага өгч үзээгүйгээр нэвтрүүлгийнх нь манай хоёр сэтгүүлч бас тэгжээсэн. Гэхдээ айгүй маш мундаг сайн ярилаа гэж та бүхэн манаас дүгнж байгаа бах. Тэгэхээр үзэн нэвтрүүлэгтээ хамт байсан танд баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийг бас сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгаа хүмүүс маань илүү түлхүү үзээд байх шиг анзаарэгдэад байгаа юм. Тэгэхээр салбарынхан маань бас үнэлт өгнөлтөө өгөх байхаа. Ингээ дараагийн дугаар хүртэл баяртай. Хөрлөг шийдвэр бол луурч ингээд тас итгэцсэн байна шүү дээ. Цаад болсон ч өөрсдөө яг тэгээд нийгмийг харуулчлаа. Нийгэмд бол тэгээд одоо их хурлын баг 76 гишүүн 76-аа жидүү авсан юм лээ шүү дээ. Тэр жидүүгийн зарим нь ил гараагүй байна. Бүгдээрээ нэг гишүүн аваагүй.